За сайтын юу яа? Өрөөг чи харуулчихдаг оо. Тий. Чи харуулаад. За ваван шавны өрөө байгаа юм. Чи наагаад болчихсан юм уу? Андад орондоо дарагнахт бол янз янзын өрөө, амралт өрөө гэж байдаг. Бүгд багцуд үзэж байгаа. А чи зүгээр 10 өрөө үзье гэж зүгээр монголоор хэлүүл чи үзүү дээ. За үзье. 12 өрөө шүү дээ. За сайтын юу яа? Өрөөг чи харуулчихдаг ба. Уламжлалт цар 5 гарагийн 15 цагаас аргумент хэлцүүлэг үзүүлж тавхандардаг. Энэ удаагийн дугаараа бид үнцөлийн өөрчлөлтийн талаар ярилцахаар студид очиж орсон байна. Ингээ хөрөлцөөрсөн байгаа зочдоо үзэгч тавхан танилцуулъя. Доктор профессор Сүхэлт, улсын хурлын гишүүн Отон Туяа. За эргэн Батлагнаар хөрөлцөөрсөн байна. Тэгэхээр үнцөлийн өөрчлөлтийн асуудал бол улсын хурл руу хэдийгээр ороагүй байгаа ч гэсэн дэ улсын намуудын дунд бол эрчимтэй хэлцэгдэж байна. Тэгэхээр улсын их хурлын босхойг үнцөлийн өөрчлөлтийг хийх тэр ажил эхлүүлэхийн тулд ер нь улсын намуудаас ямар одоо хүчин чармайлт гарах ёстой гэж үзэж байна. Улсын их хурл дээр энэ асуудал ер нь хэр яригдах болоо гэдэг асуултнаас эхлэе гэж бодож байна. Тэгэхээр үнцөлийн нэмэлт өөрчлөлтийг бол хэрэгтэй бүхэл улсын намууд ер нь зөвшөлдсөж байж нийгэмд юм ерөнхийдөө за 100% биш гэхэд одоо нийтлэг гэрээ нэг юм зөвшөлдсөлд хүржээж хийх ёстой. Сая бол хэд хэдэн удаа устрын намууд бол уулзалтсан. За уулзалтаад үнцөлийн нэмэлт өөрчлөлтөөр ямар зүйл төр одоо бараг 100% санал нийлж байгаа гэхээр энэ сонгуулийн холимог тогтолцоо бий болгоё. Мажоритар систем бол ерөөсөө санал хийгдэж байна. Ингээд 40 сонгогчдын 40% санал авсан багтлаа одоо 60 70 80% ингээд парламент болон голчод байна. Тэгээ нөх хэтэрхий олон жижиг тойргууд бол нөгөө Монгол улсын хөгжлийн одоо асуудлыг хилцэхгүй нэг хідэн тойргийн асуудал хилцэж байна гэсэн. Ер нь нэг 100% бол санал нэгдэж байгаа. Тэгэхээр энэ ихний одоо юм нэгдэл дээрээ тулгуурлаад ер нь үнцөлийн өөрчлөлтийг одоо нэмэлт өөрчлөлтийг хийя гэсэн ийм асуудлууд бол яригдж байгаа. Яг одоо улсын хурал дээр аль боёсоор ажлын хэсэг байгууллаад энэ чиглэлээр ажилтаад эхэлсэн зүйл бол багхгүй байгаа. Судлаачдын хувьд ер нь энэ удаагийн үнцэн хуулийн өөрчлөлтнөр ямар өөрчлөлт орох ёстой гэж үзэж байгаа вэ? Зөв. Одоо үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулна гэдэг чинь одоо зүгээр нэг улс төрийн намууд ярилцаад тэгээ зөвшөлдсөн гэдгээрээ төрийн баяраад өөрчлөлт ийм баримт бичиг биш үндсэн хууль гэдэг бол. Үндсэн хууль чи өөрөө төр ард хүм хоёрын хооронд хийсэн маш том нийгмийн гэрээ шүү дээ. Төрийн хяндаг хяналтын систем байхгүй. Тэгээ 2019 онд 3 жилийн өмнө үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулсан шүү дээ. Гайхамшигтай гайхамшигтай нэмэлт өөрчлөлтүүдийг оруулсан гэдэг тухайн үед бол магтаад байсан. Гэтэл одоо дахиад 3 жил хүрэхгүй хугацааны дараа нэмэлт өөрчлөлтийн тухаас бол ярьж байна. Тэгээ үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах босго бол маш өндөр шүү дээ бас. Үндсэн Монгол улсын 92 оны үндсэн хууль бас заасан байна тийм. Үндсэн хууль одоо нэмэлт өөрчлөлт оруулах их бүхэн албан тушаалтна. Их хурлын гишүүн тийм ээ. Засгийн газрын гишүүн ерөнхийлөгч. Ийм гурван субъект бол одоо үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухаас асуудал. Тэг. Дээрээс нь одоо улсын хурлын гишүүдийн 3-2-оос доошгүй гишүүдийн одоо санаачлагаар тийм 3-2-оос доошгүй бүрэлдэхүүний санаачлагаар ард нийтийн санал асуулт явуулж байна. Үндсэн хууль одоо зааснаар тийм үү? Тэгэхээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудал нь сая удамд туяа гишүүн болоод хилжил л да. Яг их хурл дээр бол ажлын хэсэг гэж одоо байгуулагдаж байгаа. Хилцээний төвшөнд одоо зөвшөлтийн төвшөнд болоод явж байгаа юм байна. Тэгээ би бол гайхаад байна л да. Тэ ерөөсө 3 жилийн хүрэхгүй өмнө одоо үндсэн нэмэлт өөрчлөлт оруулчих. Дахиад нэмэлт өөрчлөлт оруулна гэдэг бол байж болшгүй юм асуудал. 19 онд оруулсан нэмэлт өөрчлөлт нөрөө 92 оны үндсэн хуулийн нуухыг авах гад нүдийн сохсон шиг тийм нэмэлт өөрчлөлтүүд маш их орсон шүү дээ. Тэ мэ? Орсон. Гэхдээ жишээлбэл одоо манайх чинь ерөнхий сайдын дарангуулт болсон шүү дээ. Тэрг мэдж чирэггүй манайх. Тэ мэ? Өөрөлдөө одоо парламент болох болсон улс төрийн намын дарга нь хууль тогтоох гүйцэтгэх шүүх хэрэгмэтлээ сүвлэн зангиддаг. Ийм бизнесмистрийн тогтолцоотой байж байгаа. Дээрээс нь тэр засгийн газрын төвгөн буюу улсын намын дарга нь засгийн газрынхаа бүтцийг өөрөө зохион байгуулна. Тэгээ хэнийг одоо ерөнхий сайд байлгах уу? Хэнийг сайдаар албан тушаалаас нухцах уу гэдэг өөрөө шийддэг. Тэгээ сонгодог инвестментийн тогтолцоо шилжчихсэн байхгүй. Тэгээ энэ яагаад одоо ерөнхий сайдын дарангуулд орчих вэ гэхээр Англи ингээд дуурайчих юм л да. Англи инвестментийн засаглал ингээд дуурайчих шүү дээ. Гэтэл Англид бол тэр ерөнхий сайдын хэмжээгүй эрхтэй ингээд авилахаас сэргийлсэн систем байна. Тэр бол эзэн хааны систем байхгүй.
англич өөр химжээт хэрэгт одоо үнцэн үлдэ. Эзэн хааны эсгэлтэй. Тэ? Үнцэн үлдэн эзэн эсгэлтэй. Тэгээ эзэн хаан нөгөө ерөнхий сайдыг дур зоргоор авирлах нь бол тасан цосоод цосож идэх байхгүй. Гэтэл манайх одоо Вестминстрийн одоо юм засаг руу шилжчихэд тэр одоо химжээгөө эрэхтэй тэр ерөнхий сайдынхаа дураараа авирлтыг зогсоох юм хяналтын механизм байхгүй. Манайх. Энийг юусоо тооцоогүй. Шилэл 19 он үнцэн үлдэн гэж хэлдэг. Ганцхан шиг дуртагд одоо ийм байна тийм ээ. Тэгвэл одоо хэрвээ өөрчлөлт орно гэвэл судлаачид ямар өөрчлөлт хийх ёстой гэж бодож байна. Одоо жишээ нь яг энэ алдаагаа засах боломж нэгдэх бол. Одоо үндсэн хуулийн нэмэлт үндсэн хуулинд одоо нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль гэдэг байгаа шүү дээ. Тэр хуулиар бол 8 жилийн турш үлээ, тийм хэдэн жил үлээ? 8 жилийн турш одоо нэмэлт өөрчлөлтийн тухай асуудал гэж ярихгүй шүү дээ. Хөндөгдөөгүй залтуудыг. Гэхдээ шинэ үндсэн хуулийг бол нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг бол ингээд цойлцолцсон байхгүй энэ хуулиараа. Уул нь одоо хуулиар тахих юм бол шинэ үндсэн хуулийн тухай асуудлыг бол хин ч одоо ярьж болно л доо. Тэгээ манах бол ингээд улс төрийн систем хямралд орцсон. Эний хамгийн том баталгаа бол тэр их хурлын гишүүд нь ерөнхий сайд ерөнхийлөгч засгийн газрын гишүүд нь өөрсдөө энэ системийг шүүмжил. Жишээлбэл сая Дорчханд гишүүн төв талбай дээр жагсаал хийж байна. Өөрөөр бол улс төрийн системийн эрэг шураг болсон тэр их хурлын гишүүн жагсаал зохион байгуулна гэдэг чинь тэр системийг шүүмжилж байна шүү дээ тийм. Шүүмжилж байна. Тэгэхээр энэ юу харуулж ирэхэд Монголын улс төрийн систем гүн гүнзгий хямралд орцсон. Энэ легитим шинжээ алдна гэж улс төрийн шүүмж гэрэлдэв. Хууль ёсны дагуу парламентд байгуулагдсан засгийн газар байгуулагдсан боловч ард түмэнд хүлэмжлэлт шинжээ алдсан гэдэг ард түмэнд хэдийгүй энэ улс төрийн систем дотор ажиллаж амьдарч байгаа төрийн хүн дээр албан тушаалтнууд нь хүлэмжлэлсэн мэт. Энэ хамгийн том одоо батлаа илэрлэх байхгүй. Тэгэхээр энэ системийн хямралыг бол үндсэн хуулиар засна. Үндсэн хууль ч өөрөө төр байгуулдаг баримт бичиг. Ямар нийгэмтэй байхыг шийддэг ийм баримт бичиг байхгүй. Ямар төртэй байхыг шийддэг ийм баримт бичиг учраас энд одоо засвар оруулах юм бол ийм косметик шинжийн засвар бол оруулах асуудал мөн үү биш үү гэдгийг л одоо маш сайн ярих хэрэгтэй. Иргэдийн дунд ер нь мэдээлэл хэрэг байгаа гэж таадаж байна. Үндсэн хуулиа хэрэг дахиж нэмж өөрчилнө гэх юм бол иргэдэд санал асуух боломжийг их хурл яаж олгох хэвээр. Ер нь цаг хугацааны хувьд тийм боломж байна уу гэдэг дээр та ямар байр суртаа? Яг хаа. Цаг хугацааны хувьд бол боломж дараагийн их хурлын сонгуул бол бас хугацаа байна л да. Яг хэвэл хийж болох ба. Гэхдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 19 оны нэмэлт өөрчлөлтөөр сонгуулийн тогтолцоог нэлт үлдэлцэн. Үндсэн хуулийн журмын тухай хуулиар бол 8 хөндсөн зарлыг 8 жил хөндөхгүй гэж байгаа боловч яг сонгуулийн систем тогтолцооны тухайг бол нэлт үлдэлцсэн байхгүй. Тэр ерөөсө ягаагүй хөндөөгүй. Тэгэхээр энэ дээр бол өөрчлөлт орж болно гэсэн үг. Одоо юу гэдэг нэх одоо ард түмний санал авах юм бол хугацаа байна гэсэн. Гэхдээ хугацаа алдаадах шаардлага байхгүй л дээ. Ер нь. Асууж юу эсвэл зүгээр одоо яа аравчлан асуугаад эхлэх хэрэгтэй гэж үзэж байна. Ер нь бол нэг маш хурдан хийчихвэл зүгээр юм шиг санагдаж байгаа юм шиг. Жишээ нь яг ямар ямар өөрчлөлтүүд таны хараа ороос. Уу манай одоо устны системийн 32 жилийн алдааг бол би одоо энэ маш артар тогтолцоотой шууд холбож үздэг юм. Алдаан тийм байгаа үстэй. Одоо сайн ингээл баахан шуугаан дэгдээлээ 32 жил жорлонгийн төсөв ярьлаа шүү дээ. Тэ та одоо зөвхөн бол их хурлын гишүүн тойрогтой хэдэн дүгээр батлуулж тэ төсөв батлуулахын тулд араас нь дуурхаас ураггүй байдалд орж байгаа байхгүй юу? Нөгөө улс орны том төслүүд хайцсан байхгүй бүгд гацдаг бүгд ундаг. Бид нар 5 дугаар цахилгаан станц гээд одоо 10 хэдэн жил ярьчлаа. 5 толгойгоод 10 хэдэн жил ярьчлаа. Төмөр зам гээд 10 хэдэн жил ярьчлаа. Энэ бүгд ч одоо тэгэл яг үнэн гэлэхэд бол сонгуулийнхаа системээс улбатаал унцж байгаа шүү дээ. Аа одоо манай их хурлын гишүүд зарим улсууд бол халимж систем гэдэг яриад байна л да. Би бол халимж системийг бол бүр бас хэрэггүй шүү дээ. 100% профессионал системээр явах хэрэгтэй гэж. Тэгэхээр бид нар ч 12 онд одоо бас халимж системээр бас яваад үлдсэн. Ямар маргаан гарч ирсэн гэдэг нь одоо бүгд мэдж байгаа. Чи чагсаад ороод ирсэн. Би бол сонгодоод ороод ирсэн. Бас ингээд нөгөө нэг парламент дотор дахиад маргаан үүсэж байгаа байхгүй юу? Тэгэхээр маргаан үүсэхгүй байх үүднээс бол 100% профессионал систем яваад үцгэл хэрэгтэй гэж бодож байгаа. Аа, манайтай адилхан 90 он шилжтийсэн улсууд зөв Европын улсууд бүгдээрээ профессионал системээр сонголт хийдэг штеп. Тэд нар амжилттай улс орноо хөгжүүлж удирдах чадчихнаа гэж чадчих байгаа. Бидний нүдэн дээр ил байна. Бид нар профессионал системийг хийж үзээгүй шийдэж үзэн штеп. 90 он улсын баг хурлын сонгуулийг бид нар профессионал хөв тэнцвэрлэх хөвлөөр хийжсэн байхгүй юу? Тэ? Тэгээд тэр үед бол намуудын төлөөлөл их хөвтэйхэн ороод ирж байсан. Яг л зүгээр гимн болгоно жоохон цөөхөн гişүдтэй л байсан баг. Тийм, намтаач байсан. Тийм.
Тэгэхээр бид нар бол одоо гишүүдийнхэн тоог нэмээд дээрээс нь 100% персонал системээр явуулчих ёстой гэж ойлгодог шүү дээ. Ямар өөрчлөлт авчирна гэж таарч байна. За ямар ч байсан их хурал дээр журлангийн төсөв юм уу нэг хашаа будагны засварын мөнгө бол ярагдахгүй юм байна. Өөр улс орны хэмжээнд томоохон төслүүд явна. Өөр ямар давуу талууд ээж болох. Гэхдээ намад өөрөө төлөв шин. А учир нь юу хөтэй зэрэг яг зүгээр профессионал системийн нэг алдаа жоохон тутагтай тал нь улсууд хулгайснаар орж ирнэ гэж яриад байгаа юм даа. Үгүй ээ хулгайч оруулахгүй байх нөхцөлийг жоо хуулиар юм уу намууд өөрөө журмаараа батлаад өгчих واخгүй. Улс төрийн намын тухай хуулиараа өөрчилж. Тэгээ улс төрийн намын тухай хуулиараа ч байж болно. Югаарч тусгаж өгөх болох واخгүй. Жишээ нь улс төрийн сонгуульд бие урчвал тэр 4 жилийн хугацаанд над ямар ч албан тушаал өгөх хэрэггүй. Тэ. Намуудтай. Тэ. Тэгвэл одоо нөгөө мажоритар системэрч одоо яа чинь нэмт орж гүшүүн эрдэмтэд очиод унтсан тэнгуүлээ артмын шүүмжлэлт өгнө штэ. Хаалгаар гарчаад тооноор ороод ирлээ. Буцаа сайд болоод ороод ирлээ. Гэтэл яах вэ гэдэг та усны улсын хариуцлага хүлээгээр нэгэн сонголт ялагдсан учраас ямар ч албан тушаал танд өгөхгүй өгсөхгүй. Тэгэхээр манай улс хүн ам цөөтэй учраас бодлогын төвшөнд ажиллах туршлагатай хүмүүс тутмаг байгаа учраас гэдэг тайлбар өгөөд. Энд дэр таамаар хүн болон зохицох төвшөндөө нэг жил мэдлэлээр туршлагатай шүү дээ. Бүгдээр ингээд туршлагагүй гэж юу ч ойлгож болохгүй байхгүй. Шууд утгаар иргэд одоо парламентын гишүүдэд шууд сонгоно гэдэг энэ заалт пропорционал юм уу холимог тогтолцоон дээр алдагдчихэж гэнэ гэж үзэх талууд байдаг. Энд дээр юу нь ямар байр суртаад байгаа. Тэгэхээр би бас энэ өмнөх судлаачдын за яг энэ үндсэн хуулийн цэцэд ажиллажсэн за сонгуулийн эрх орон талсан энэ хүмүүсийн одоо яг энэ асуудлыг юу гэж үзэжсэн зүйлүүдийг бүгдийг бас номноос ингээд нэг бүрчлэн үзлээ л дээ. Тэгэхээр бол жишээлхэд чимэдгүй бол юу гэж хэлжсэн бэ гэхээр ер нь энэ хувь тэнцүүлсэн тогтолцоогоор сонгууль явуулах нь өөрөө төр шууд сонгох эрх гэдгийг одоо зөрчөөгүй юм аа гэдэг нэг тэлсэн байж байгаа. Хоёрдугаарт нөгөө ядам сүрэнгуй гэж сонгуулийн ерөнхий оронд дарга байсан. Тэр хүн бол бас одоо энд ингээд хэлж байгаа юм л да. Ямар нэг төлөөлөлгүйгээр оролцож саналаа өгж байгаа нь энэ шууд сонгууль юм а гэж. Өөрөөр хэлбэл одоо 40 оноос 49 оны хооронд бол ямар байсан гэхээр байгууллагуудаар ингэж дамжиж сонгогддог төлөөллийн шат чатны. Тэгэхээр тэр бол яа харахгүй одоо шууд бус сонгууль. А яг иргэд тэр 49 оны бүгэнд Монгол Ард Улсын 9-р их хурл гэж байгаа. Тэн дээр бол тэр одоо эмжаагийн цэдэн бол өөрийнхөө илтгэлдээ юу гэж ярьсан гэхээр за одоо өнөөдрөөс эхлээд иргэд өөрсдөө шууд саналаа өгье. Нууцаар очиж өгье. Тэм одоо дөрвөн хүн бахад аль нэгэн байгууллагаар дамжуулж дөрвөлөө очил сонгуулийнхаа хэсгийн оронд очил дөрвөлөө саналаа өгөх бол шууд гэж үзэж болно гэсэн ийм зүйлүүд байгаа хгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар нөгөө 16 онд чинь цэц баллалаа шүү дээ. Буцаж нөгөө мажоритар руу оруулдаг ч нь яг энэ үнцөл зөрчиж байна гэдэг ингээд гарцсан. Тэгэхээр одоо би бол их хурл дээр ямар ажлыг санаачлаад хийж байгаа гэх их одоо сая цохолдгоо бас зөв ярьж чинь өнцөөл өөрчлөлт ингээд гинт нэг орж ирээ шуураад ингээд гарах шиг болгоомжтой. Тэгэхээр эхлээд бид нар ер нь энэ цэц чинь энэ дүгэлтүүдээ хизэн зөв гаргаж ирсэн. Тэр их судлаараа яаж хилцэж ирсэн, дундаараа яаж хилцэж ирсэн. Их хурлын гишүүд нь бас энэ системийг яг юу гэж үздэгин гэдгийг нэг мөр болгохын тулд би улсын хурлын тогтоолын төсөл санаачилж байгаа байхгүй. Тэр нь юу гэхээр одоо энэ үндсүүлийн шууд нэмэлт өөрчлөлт гээд орхоос өмнө өөрөөр хэлбэл 16 оны 5 дугаар сарын 28-ны өдөр үндсэн хуулийн цэцийн 5 дугаар дүгнэлт гэж гараад улсын хурл руу оруулж ирсэн байхгүй. Би тэгэхэд яг гişimс. Тэгэхэд шууд одоо энэ заалт чинь үндсөөл зөрчиж байна гэд тэр шууд сонгох гэдгийг зөрчиж байна гэд тэгээд их хурл тэр тогтоолыг олонхоороо хүлээгээд авчихгүй юу? Би бол эсрэг санал өгсөн. Тэгэхээр би бол одоо юу гэж үзэж байна гэхээр цэц тэгээд дунд судлаараа гаргасан. А гэтэл цэц чинь өөрөө 12 оны яг сонгуулийн өмнө бүр 8 хүнтэй их судлаараа энэ бол ерөөсөө энэний үндсөөл зөрчөөгүй юм а гэдэг бүр их судлаараа гаргалаад эцсийн шийдвэрлэлсэн байхгүй юу? Тий, эцсийн шийдвэрлэлсэн байхгүй юу? Тэгэхээр өөрөөр хэлбэл их судлаахын дүгэлт хүч илүү юм уу? Дунд судлаахын юм уу гэдэг чинь бас нэг асуудал. Тийм үү? Нэгэнтээ эц. А тийм учраас би их хурлыг үнэхээр та нар энэ чинь зөрчихгүй байгаа юм бол эхлээд энэ улсын хурлын тогтоолыг хилцээд хүчингү болгочих. Тэр цэцийн дүгэлт хүлээж. Тэгхийн бол бас асуудал нэгдэлтэй гарчих гээд байгаа байхгүй юу? Тэгээ би энэ тогтоолын төсөө санаачлаад явж байгаа. Тэгэхээр өөрөө бол их хурл нь өөрөө энийг ойлгохгүйгээр ингээл цэцэнч нэг хоёрдмал ойлголттой их хурл нь хоёрдмал ойлголттой тэгээд сая одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлт гэж дахиад
хоёрдмал юутай хүмүүс тэр сонголт одоо тэр үнцүүл гар дүрх гэдэг шүү дээ. Тийм учраас би бол энэ ойлголтын зүрүүгээ эхлээд арилгаа гэдэг юмыг би бол жил тавьж яахгүй. Өөрөөр хэлбэл нөгөө одоо гаднаас нь одоо тэмцэхгүй би бол дотор нь байгаагийн хувьд боломж олчихсан энэ боломж нь энийг ашиглаад үзье. Энд дээр их хурлын гүшүүчэн бас юмнуудаа хэлнэ дээ. Яг энэ шүүд гэдэг утгаа өгөөж ойлгож байгаа. Ер нь холимогтойгоо зөвшөлдсөж байгаа мó үгүй ч юм уу. Бас энэ бүх зүйлийг үзэхэд энэ өөрөө улсын хурл бол энийг хэлцэж байгаа юм байна. Өнгөрсөн хугацаанд улс төрийн намууд улсын хурл суулгын намууд уулзалтад ер нь эдийлэнх саналуд нь бас парламентын гишүүдийнхээ тоог нэмэ гэдэг санал гарч байгаа. Энд дээр та бүхэн ямар байр суурьтай байгаа юм бэ? Хоёрдугаар их танхим их хурл болон бага хурлтай болъё гэдэг хоёр танхимтай болъё гэдэг нэг юм зүйлийг яриад энэ дээр төлхөө бас ярилцаад байна. Тэгэхээр та бүхэн энэ дээр ямар байр суурьтай байна? Сухал доктороос хэлж өгч. За тий. Тэгээд одоо нэмэлт өөрчлөлтийн асуудал яг зүгээр хилцүүлэг гэдгээр л яриад байгаа шүү. Тэрнээс биш. Үнцүүлийг өөрчлөхгүй юу гэдэг асуудлыг энэ дөрөв хүн шийдэхгүй ч гэдэг. Хамгийн гол нь одоо манах юм байна л да. Тийм. 92 оны манай шинэ үндсэн хууль бол 60 оны социалист үндсэн хуулиуд бас яг иш авцсан юм хуулийг нэгдүгээр цай болох хэрэгтэй. Хоёрдугаарт нь 19 онд бидний судлаачд одоо судалгаа хийсэн. Судалгаа хийхэд бол манай 92 оны ардс гэж нэрлэгдээд байгаа. Бидний одоо шинэ үндсэн хууль бол хойд солонгосын дарангуулагч тийм ийм үндсэн хуультай 92.8% тохирчсэн. Бүх залтууд нь, бүх зүйл залтууд нь. Тэгэхээр энэ тухайн үедээ бол 92 оны үндсэн хууль тийм ээ нийгэм устрын амьдралыг зохицуулаад тухайн үеийн одоо ядэрт амьдралыг бол туулаа зохицуулаад бол гараад ирсэн шүү дээ. Одоо нийгэм бол маш хөгжиж байна. Одоо залуучууд соёон гэрж байна тийм. Гэтэл одоо төр болон түүний баримт шүү. Тухайл бол үндсэн хууль энэ хөгжиж байгаа нийгмийнхаа хөгжлийн шаардлага нийцэхгүй болоод байна шүү дээ. Жишээ нь бол одоо болтол одоо Ленин нэг тахимтай парламент манад байж байна. Ленин бол өөрийнхөө төвөр зохиол бичижсэн шүү дээ. Ер нь хоёр тахимтай парламент бол юу ч хэрэг байхгүй. Зөвлөлт засагт бол тэр зөвлөлтүүд гээд тэг зөвлөлүүдийн дээд тахим зөвлөлүүдэд бүх эрх мэдлийг өг. Ямар ч одоо эрх мэдэл бол арт хүнд өгч болохгүй. Бүх эрх мэдлийг нэг тахимтай юм парламентод одоо төвлөрүүлж хагаад тэгээд дарангуул гэдэг ийм биччихсэн байхгүй. Тэгээд одоо тухайн үеийн зөвлөлт бол улсын бүрэлдэхүүнд орсон бүх социалист системийн орнууд бүгдээрээ парламентын нэг тахимтай болж байна. Тэгээд энэ нэг тахимтайгаа манах одоо бол байж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаарт одоо гишүүдийн тооны асуудал яригдж шүү дээ. Гишүүдийн тооны асуудлыг тогтоохт бол манайх ингээд сэтгэлийн хөдөлгөөрөө за 200 ч гэдэг юм те эсвэл 100 зарим нүүр бэлгдлээ бодоод 99 ч гэж явах шиг 108 ихний доогоос 108 хийж явах шиг. Тэгээ эн чи өөрөө шинжлэх ухаан, эрх зүйн шинжлэх ухаан, философи шинжлэх ухааны аягүй том уулзвар дээр оршдог ийм асуудал байхгүй юу? Үндсөөл гэдэг чи өөрөө. Тэгээ хин нэг эрх зүйч орж ирэл оо 108 байх хэвээр. Эсвэл 200 байх хэвээр ч гэдэг. Эсвэл хин нэг тэмцэх 105 байх хэвээр. Энэ өөрөө юм сэтгэлийн хөдлөлөөр асуудлыг шийддэг юм биш байхгүй юу? Тухайн үедээ за тэгэхээр тухайлах юм бол энэ гишүүдийн тоог тогтоох асуудал бол яг л одоо Англид улсаа байгуулж байх үед яригдсан. Бүр Англид улсаа байгуулж байх үед яригдсан. Америкийн нэгдсэн улс үүсчих үед бас яригдсан байхгүй юу? Ер нь гишүүдийн тоо, тийм парламентын гишүүдийн тоог яаж тогтоох вэ гэдэг асуудал бол үе үед яригдаад тогтсон онол байгаа. Энэ ямар онол юм бэ гэхээр ерөөсө 30 мянган хүн дутмаас нэг гишүү сонгодог юм байна. Тоолох юм бол Америкийн нэгдсэн улсын конгресс тийм ч төлөөлөгчдийн тахим бол 30 мянган хүн дутмаас нэг төлөөлөл сонгож байгаа шүү дээ. Үндсүүлийн залт. Тэгвэл чи одоо Америкийн үндсэн хууль дээр иш аваад ингээд ярьдаг. Гэтэл Америк өөрөө 30 мянган хүн дотоос нэг хүн сонгодог гишүүдийнхээ тоог тогтоодог аргачлалыг Англиас авсан байхгүй. Англи, Шотландаас авсан байхгүй. Шотландд тухайн үед яг одоо 30 мянган хүн дотоос нэг хүн сонгох нь хамгийн зохимжтой юм байна тий гэдэг асуудлыг тухайн үедээ бол өөрсдийнхөө алдаа улс төр хэцүү алдаан дээр тулгуурлаад ингээд сонгож ирсэн. Тэгэхээр манайх бол одоо тэр нэг 101-2. Тий, одоо жишээлбэл манайх чинь сонгуулийн насны 2 сая 100 мянган хүн гэж үзэх юм бол тэ 30 мянган хүн дотоос нэг гишүүн гэж 67 68 гишүүнтэй тийм үү байх асуудал хэрэгж шүү дээ. Тэгэхээр энэ бол сонгодог тоо ихгүй. А зарим судлаачд бол ер нь судлаачд ярддаг гишүүдийн тоог тогтоохын тулд газар нутгийн хэмжээ чухал. Чухал. Хүн амын тоо бас чухал тийм үү. Тухайн одоо нутаг дэвсгэрийн онцлог, улс төрийн дэглэм тий ардс нь улс төрийн нүг энээсээ шалтгаалаад дэглэм засаглын хэлбээсээ шалтгаалаад бас ингэ тогтоох ёстой гэдэг. Энэ олон асуудлуудыг бол ярих нь ярина. Гэхдээ голлох шалгуурууд бол ерөөсөө тэр төлөөллийн асуудал байхгүй. 30 мянган хүний нэг хүн төлөөлнө гэдэг нь хамгийн одоо сонгодог ийм зарчим юм байна гэдэг дээр бол дэлхийн хөдөлгөлт бол хүрсэн гэдэг. Тэгэхээр жишээлбэл одоо 90 мянган хүнтэй аймаг байлаа гэж бодоход 3 төлөөлөгч одоо сонгох ёстой байхгүй. Тэгэхээр парламентд бол ерөөсөө тийм ерөнхийдөө 67 68 гишүүнтэй байх ёстой. А
тэр тэгээд нэгдүгээр хоёрдугаад нь гишүүдийн тоо ингээд их байх юм бол алдаа гардаг юм байна л да. Тэгсэн грек, ром, спарт тэр ахин одоо улсууд бүтний грек, ромын түүхийг ингээд судлаад үзэхээр парламент буюу сенат тий парламентод маш олон гишүүд ихсэд ирэхээр шийдвэр юу гэсэн гарч чаддаг үгүй. Шийдвэр гарч чадахгүй хоорондоо муудалцаад хэрэлдээд бүр дайнд ажиг хүртэл болдог. Одоо шийдвэр юу гэсэн гардаг. Гэрээс шийдвэр гардаг олон хүн болоод ирэхээр. А тэгээ олон хүн болоод ирэхээр тэр дунд бол ямар одоо муу сүлгүй байдал үүсвэхээр цэцэн мэрэгэн одоо бусдыг байлдан дагуулах чадвартай хэсэг бүлэг хүмүүс гарч ирээд өөрсдөө ингээд шийдвэрийг аваад идэг гинэ. Дагуулад идэг. Олон төлөөлөгч дундаас хитгэн хүн гарч ирээл за ингээд тэрийг ингээд бужигнуулад идэг. Тийм сул талтай. А хэд цөөхөн гишүүнтэй гишүүнээр бас тогтоож үлдсэн байгаа. Хэд цөөхөн гишүүнээр парламентийг ингээд тогтоогоод үлдсэн чинь цөөхөн гишүүд нь бол төлөөлөх хэмжээг хангах чадахгүйсэн байхгүй. Жишээлбэл 100 мянган төлөөлөх 100 мянган одоо ард түмнийг те нэг төлөөлөгч сонгоод төлөөлөж байгаа юм те. Ийм төлөөллийн алдаа гараад идэг. Тийм учраас явсаар хагаад энэ Шотланд, Англиас угшилттай энэ Америк нэгдсэн улсын төрийн байгууллага байгуулахад ашигласан систем бол ерөөсөө 30 мянган хүн дутмаас нэг төлөөлөгч гэдэг. Ийм л одоо энийг л бид нэр ойлгох хэрэгтэй. Одоо яг шинэ шин та энэ дээр ямар байрсаар. За тэгэхээр яг би бас яг ингээд нөгөө улсын хурал дотор нь байгаагийн хувьд нэг ийм юм ажиглагдаж байна л да одоогор. Ингээд 76 гишүүн. За 76 гишүүний 50% нь одоо иржээж хурал эхэлнэ. За ингээд 30-д орчин 30 нь тий. За эндээс дахиад 50%-аас дээш хин ингээд санал одоо дэмжигдэнэ гэсэн үг байна. Тэгэхээр ерөнхийдөө нэг 20 хүн дотор гарч байгаа. За би энэ 20 хүнийг би ингээ ажиглаад ахаар ялангуяа одоо юм нэг нам хит юм байгаа үед л зүгээр ихэнх нь автоматар конотарч байгаа байхгүй. Ягаад тэгэхээр тэр хүмүүс асуудлаа мэдэхгүй. Тий. Тэр хүмүүс асуудлаа нэгдүгээр мэдэхгүй, хоёрдугаар нь олон байнгын хороонд ингээ хуваагддаг. Тэр 20 санал өгж байгаа юм чинь 5-6 байнгын хороонд чилхэд эдийн засгийн байнгын хороонд ордгүй хүмүүс бол одоо яг л байнгын хороо дэмжсэн гэдгийг л ингээ харанхуур бараг дарж байгаа. Тэгээ тэр олон хуйлтай, дэндүү олон хуйл дотор тэр хүмүүс арай цөөдөд хэтрхий чанаргүй конот болоод байгаа байхгүй. А бид нар тэр түрүүн бас би нөгөө хингод буруу ойлголцсон байж магадгүй. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт чинь бол үнэхээр ард түмний хүсэл зоригийн асуудал. Ард түмний одоо бид нар саналыг авт хитгэн улс төрийн нам шидэхгүй гэдэг чинь үнэн байхгүй. А би улс төрийн нам ямар утгаар хэлсэн бэ гэхээр нөгөө сонгуулийн яг тогтолцоон дээр улс төрийн намууд маш их анхаарч байгаа байхгүй. Одоо тэр гишүүний томоо гэхээс илүү сонгуулийн ерөөсөө энэ тогтолцоогоо өөрчлөөд магистрарч болохгүй байна. Бидний санал гээгдээд байна гэдэг дээр улс төрийн намууд зөвшөлдсөн юм шүү. Тэрнээс тэр хэдэн улс төрийн нам яриад үндсэн хуулийг өөрчлөх гэдэг асуулж. За эдгээр яагаад энийг одоо хурдлаач яа гэдэг байгаа гэхээр сая ковид гээд одоо энэ парламентийн тавч нь өнгөрчлөө. А бидний ерөөсөө энэ улс төрийн намуудын гол хүсэл зориг юу вэ гэхээр энэ улсын хөгжлийг хоошин татаад байгаа улс төрийн намын хуулийг л энэ орчин үед одоо яг энэ эдийн засга энэ улс төрөө бүх юм манлайлж чадах ийм улс төрийн намын хуультай болох гээд байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл улс төрийн намын тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль нь яг сонгуулийн системтэйг уялдаад гарах юм. Тэгэхээр энэ хуулиудыг хилэлцэж батлахад биднэрт бас цаг хугацаа хэрэгтэй байгаа. А энэ сонгуулийн системээ тогтоогүй цагт энэ хуулиуд бол яриад ямар ч үр дүн болохгүй. Тэгэхээр тийм учраас энэ дээр улс төрийн намуудын хамгийн сэтгэл зовоож байгаа асуудал юм. Сая тэр нөгөө бүгд найрамдчуудын хүрээлэн ийм залуучуудын дунд судалгаа хийсэн юм. Тэгээ одоо нэг одоо ямар систем дэмждэг вэ гэхэд одоо 90 гаруй хувь нь арчлыг дэмждэг ээ гэж байна. За тэндээс тэр залуучууд одоо улс орныхоо юуг өөрчлөх, юуг одоо дэмжих, дэмжихгүйгээ санал авахд тэр хүмүүсийн хамгийн сэтгэл зовоож байгаа Монгол улсад нэг номерт хийх асуудал бол шударга сонгуулийг хүсэж байна гэж байгаа. Тэгэхээр бид нар энэ сонгуулийг л шударга явуулчихвал аянда би бусад асуудлууд бол шийдэгдэнэ гэж үзээд байгаа. Тэгэхээр шударга сонгуулаа явуулахын тулд яа харахгүй систем нь чухал болчиход байна. Дээрээс нь өнөөдөр улс төрийн намууд чинь нэг юм ажхуй нэг юм шиг, нэг компани юм шиг болчиход байгаа байхгүй. Тэгээд ерөөсөө ингээд баахан мөнгө авдаг, татвар авдаг, тэ хандив авдаг. За тэгэл гişүүд нь өөрхий бас ингээд тэр нам нь тэр эргэл ингээд байнга ингээд нэг юм хандив уулзалт хийж яасна. Тэгэхээр нөгөө бидний гол 90 онд гаргаж ирсэн улс төрийн нам чинь олон улс төрийн нам чинь үзэл баримтлалаараа бүгдээр уралдая гэдэг юм чинь байхгүй болчиход байгаа хэрэг. Үзэл баримтлалаараа. Өөрөөр хэлбэл одоо баруун төвийн нам нь яг одоо ийм хөгжий, зүүнийх нь одоо социал демократ нэг гэж энэ лүү анхаарахгүй болохоор нөгөө улс төрийн нам чинь зүгээр нэг ажхуй нэг юм шиг. Одоо бүр хамаагүй алдсан шүү дээ. Бүр сум мум бүр хитрхийх ингээд улс төрчихсэн. Тэгэхээр түрүүн бас нөгөө баттулга тий батлах хэлж байгаа хэрэг. Уг нь болдог бол
бүх юг ингээд шууд 100% пропорционал болгоё гэж. Тэр бол яг нөгөө улс төрийн намууд үзэл баримтлалаараа уралдах шивчэнд мөн мөн. А гэхдээ яг одоогийн нөхцөлд бол бас энэ өөрөө жоохон учир дутагдaltaй л гэж хүмүүс үздэг. Одоо яг би сая Унгарын сонгуулийг ажиглаад ирсэн. Тэгэхэд бол тэднийх бас л яг нөгөө холимгоороо явж байгаа байхгүй. Яг нөгөө намаа дуулдаг. А тэгээ яг нөгөө жижиг тосхнууд ихтэй. Тосхнууд бол яа харахгүй бид нар энэ хүнээ сонгоно. Үндэсний цөнхөөс хүн сонгоно ч гэдэм юм. Ийм юмнууд бол байгаа юм. Тэгэхээр би бол холимог болгохдоо тэр мажоритарын хэсгийн бүр тойргийн бүр томсохгүй л дахиад нөгөө тойргийн хэрэгэлсэн. Өнөөдөр яагаад Монгол улсад төлөнгийн төвчин баригдахгүй 10 жил болж байгаа. А тэр нөө гернтологийн төвч гэдэг юм. Одоо бид нар чинь зөндөө ярьдаг шүү дээ. Сая ингээд ковид орч ийн хавдар хавдар чинь бол юу хийм имлэгтэй. Яагаад энэ улс орны чанартай энэ том төмөр зам энэ бүх зүйлүүд чи хилдэхгүй байгаа юм бэ гэхээр нөгөө 76 чинь өөрснөө тойргийн юм аа. Тэгэхээр нөгөө их хурлын гишүүн чинь нийт ард иргэдийн Монгол улсын эрх ашгийг нийтдэн хамгаалахаар сонгогдсон хүмүүс байдаг. Тэгэл сонгуулийн хувьд нь тэрнээс өөрөөр байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол одоо би үл яг хуу ямар ч байсан энэ улс төрийн намууд нь ингээд холимог пропорционал ороод ирэхээр улс төрийн нам маань төлөвшөх гээд байгаа. Ярууса улс төрийн нам төлөвшөхгүйгээр улс орны хөгжлийг яриад хэрэггүй юм. Одоо энэ дэлхий дээр мэдээж улс төрийн нам гэдэг бол өөрөө нэг тийм бас их гоё систем биш. А гэхдээ ерөөсөө л засгийн эрхийг улс төрийн намд л өгч байгаа нөхцөл. Энэ нам нь өөрөө төлөвшөхгүйгээр явахгүй байгаа хэрэг. Тэгэхээр ямар вэ төлөвшөх юм бэ гэхээр заавал пропорционал орж ийж төлөвшөх гээд байгаа. Ийм л. Энэ нөгөө нэг танхимтай явах уу, хоёр танхимтай авах уу? Тэг. Тогийн юм хүү, тэг. Тэг. Хоёр танхимтай засаглалын хэлбэр бол ерөнхийдөө дэлхийн холбооны улсуудад голцоо тохиромжтой яваад байгаа харагддаг. Аа. Манайх бол нэгдмэл улс аахгүй юу? Тэгэхээр нэгдмэл улсад бол нэг тахимтай л илүү зохимжтой. Энэ нь бол өөрөө дэлхийн практикт одоо ингээд нотлогдсон л доо. А манайхан юу гэж ингэж бодоод байдгүй хөөхтэй тэр 90 оны ардын хурлаараа хараад байдаг байхгүй юу? Ардын хурл багвалын байгаа тийм тэрүүгээр харж ингээд төсөөлөөд тэр нь зүг байсан юм шиг бодогдоод ингээд тэрийг ингээд хамгийн гайхуун гэж ойлгож яриад байдаг. А гэтэл энэ чинь бид нар чинь 32 жилийн өмнөхөр амьдарч болохгүй байхгүй юу өнөөдөр? Бид нар урагшаа харсан дэвшилттэй тэр бүгдийг одоо хүн төрөлхтний дэвшилттэй гэж харж үзүүлээд бид нар авч хэрэглэх хэрэгтэй. Тэгжиж бид нар эн чин хөгжлийн тухай ярина. А дээрээс нь тэр гишүүдийн тоо гэж яриад. Гишүүдийн тоо манай энэ үндсүүлийн судлаач нар бас нэг чижний бангаар хэлчихв байх. 150-аас доошгүй байх хэрэгтэй гэж өнөдөр гишүүдийн тоо. Тэгэд их хурлын дэгийн тухайн хуулиараа одоо юу гэдэг 150 гишүүнтэй болсон тохиолдолд 130 байдаг юм уу 120 хүний эрсдэлтэй байхаар тий. Энэ их өндөр тоолдоо ер нь бол яг зүгээр минимумда нэг 115 100 10-тай. Тэгээд нэг 100 юм уу 90 хүнээрээ нэг хууль баталдаг ингэж явах юм бол тэр чинь хуулийн чанартай гарна. Хэрэглэх маргалдах гэдэг асуудал дурдахчих шиг байлаа. Тэр нь хайрцангуй гайгүй ягаад тэр нь яг дараа нь тайлбарлая. Учир нь эн чинь манайх чинь тэр хорхон гишүүнээр хууль баталдна гэдэг чинь цөөхөлөө байх тусмаа одоо тэр нүүн цөөхөн 60% гэж лоб идэх тийм ээ. Хуульдах магадлал чинь аюул өндөр болчихж байгаа байхгүй юу? Илүү тий. Одоо бид дөрөв сууж байгаа л хууль баталлаа. Ялгаа авахгүй байхгүй юу? А 40 хүн байх юм бол лоб бид санал. Тэгээ бид дөрвийн санал унах байхгүй юу? Яруусо. Тэгээ олон байх тусмаа эн чинь хуульдах тэр магадлалыг буулгаж өгч байгаа ер нь байхгүй болгож байгаа гэсэн үг шүү дээ. А бүр цааш нь ярих юм бол эн чинь банах чинь хоёр том өрштэй. Тэр хоёр том өрш чинь тий өнөөдөр чинь дэлхийн байдал чинь ороо босгоо байна. Бид нар чинь аюултай нөхцөлд амьдраад эхэллээ шүү дээ. Яг үнэнийг хэлэхэд хөрш маань өөрөө дан хайж ин тэгээ энэ хоёр том хөрс чинь 20 гишүүнийг дундуур нь 2 хуваагаал 10 10 10 лоббид бол хүссэн хуулиа баталгуулна шүү дээ. А гэтэл 100 тэгээ 100-аар 90 гэх юм бол энэ чинь боломжгүй зүйл байхгүй юу? Лоббид хямар сум том их ашиг бодох юм бол бид нар гишүүдийнхэн тоо зайлшгүй нэмэх хэрэгтэй. Бид нар гадны одоо тусгаар тогтнолтой гадны хүчнүүдээс хамгаалахын тулд багсгаж болох уу? Одоо 76 хүнийг яг хүмүүс бол ингэж байгаа байхгүй зардал бол хамаагүй одоо чихэд одоо байгаа төсвөөс одоо нэмэгдэхгүйгээр тийм ингэж байна. Тэр бол заавал гишүүдэд нэг их төсөв бага төсөв тэр бол нэг дараагийн асуудал юм байлаа. Тухайн төсөв баталж явахтаа шийддэг. Угаасаа их хурлын гишүүд бол тэрэн дээр нэг их юм ярьдаггүй. А хамгийн тэгээд тэр чинь гол нь тойрогт ажиллах төсөв мөсөг орч. Тэгэхээр одоо бол сая нөгөө сүүлийн үед хүмүүс бол дандаа
нөгөө гişүүд нэмэхгүй гэдэг байр суурьт байсан бас одоо хүмүүс нэмээ гэдэгтэй байр суурьт болчих. Тэгэхээр олон улсын нөхцөл байдал бүр шал өөрлөгдсөн. Тэгэхээр олон улсын нөхцөл байдлаа хараад хүмүүс нөгөө ерөөсө гişүүд ха тог нэмчихээ. Энэ нь найдвартай гэсэн ийм зүйл юу нь ярьж байгаа байхгүй. Тэгэхээр бол олон хавсрах хавсрахгүй асуудал бол 2000 оноос улбатаа. Тэгээд дордуулсан 7 өрчлөлт гэж нэрлсэн. А сая бол үндсэндээ 19 оны өрчлөлтөөр бол хилцэж байгаа. За дөрвөн засгийн газрын гишүүн, их хурлын гишүүнийг хавсарч хийж, их хурлын гишүүн засгийн газрын гишүүнийг хавсарч хийя гэдэг. За ингээд өнгөрсөн хугацаанд төсөв батлагдчихж байгаа. Сая төсвийн тодтогдол төрийн хэмнэлтийн анхдагч хууль гэдэг энэ хуулиудыг харахад зэрэг үнэхээр засгийн газрын гишүүд бас их хурлын гишүүдийн өдөөс юм ярих гэдэг юм асуулаа авч гарах энэ дээр хүч хөөдж байна гэдэг ийм шүүмжлэл бас иргэдийн зүгээс ирж байгаа. Та гурав одоо жишээ засгийн газрын гишүүн, улсын их хурлын гишүүн байх энэ хавсарч гүцэтгэлтэй ямар байр суурьтай сухалт судлаач асуулыг хэлж байна. За тий энэ асуултанд хариулах юм түрүү би бас энэ хоёрт бас боломж олгох гээд нөгөө яриага дуусгацсан шууд. Тэр хоёр тахимтай парламентын асуудал дээр нэмэгд хэлэхэд бол дэлхийд төр бол дөрвөн янзын хоёр тахимтай парламентын загвар байдаг шүү. Одоо шилбэл энэ Английн загварыг бол язгууртны загвар гэж нэрлэдэг. Нийтийн тахимтай лордын тахимтай загвар шүү дээ тий. Энэ Английн загвар, Канадын загвар шүү дээ. Энийг язгууртны загвар. А нөгөө нэг загвар нь болохоор хилцүүлгийн загвар гэж нэрлэдэг. Энэ нэгдмэл одоо улсуудад нэгдмэл төрийн байгууллагуудад улсууд хэрэгждэг загвар. Жишээлбэл сая хоёр тахимтай улс бол холбооны улсад хэрэгждэг гэж байна шүү дээ. Нэгдмэл төрийн байгууллагуудад улсууд зөндөө болон байгаа. Тэрэнд бас хоёр тахим байна. Энэ загварыг бол хилцүүлгийн загвар гэж нэрлэж байна. Холбооны улсууд одоо хэрэгждэг загвар. Жишээлбэл одоо Америк нэгдсэн улс, холбооны бүгд нэг Герман улс тийм. Ийм холбооны төрийн байгууллагуудад улсууд хэрэгждэг загварыг холбооны загвар гэж нэрлэдэг. Энээс гадна нэг сонирхолтой загвар байна. Тэр болохоор тэнцвэртийн хилцүүлгийн загвар. Хоёр тахимтай парламент. Өөрөөр хэл хоёр тахимтай парламент тус тусын чигүүрт хамаарах асуудлаар хоёулаа дав хэрэгтэй байхгүй. Ийм загвар байна. Өөрөөр хэл хуулийн төслийн одоо чиг үүргээс хамаарад тухайн хуулийн төсөл алийг одоо санаалчилж гэдгээс хамаарад дав хэрэгтэй явждаг ийм тэнцвэртийн хилцүүлгийн загвар. Тэгэхээр манайх бол жишээлбэл одоо олон жил хоёр тахимтай парламент бол холбооны улсад одоо тохирдог гэдэг судлаачдын байр суурьтай, улс төрчдийн байр суурьтай ингэж явчихжээ шүү дээ. Тэгэхээр бид нар бол одоо энэ улс төрийн боловсрол, их хэмжээний боловсролоо одоо дээшлүүлж тийм ээ. Энэ одоо маш олон соёо гэх хэрэгтэй байл та. Тэгэхээр энэ тал дээр бол ер нь судалгааг өргөх хэрэгтэй. Судалгааг өргөхөд аль нь одоо язгууртны загвар одоо аль нь хаана ямар улсууд тохирдог тийм ээ. Манайд энэ дөрвөн загвараас аль нь тохирох юм бэ гэдэг асуултыг бол ярих хэрэгтэй. Хоёр тахимын хувьд бол манайх бүр ингээд түүхээ судлаад үзэх юм бол яг хоёр тахимтай гэж нэрлэхгүй боловч юм хоёр хуралтай бол байсан шүү. Хүнөө, Нярун, Их Монгол улсын үед хүртэл юм хоёр хуралтай байсан. За тэр 20 дугаар зуунд хэрэгжижсэн загварын хувьд бол манайх хоёр тахимтай гэж нэрлэгдэв. Богдохант Монгол улсын үед бол дээд тахимтай бол байсан. Тэр бол хоёр тахимын хэлбэр өглөөд өгсөн хэлбэр. А тэрний дараа байгуулагдсан ардын хурал, улсын баг хурал хоёр шаталтай. 1924-с 1949 он хүртэл байсан загвар бол хоёр шаталтай. А 90-92 онд байсан хоёр тахим гэж манайх нэрлэдэг. Энэ бас хоёр тахим биш. Энэ хоёр шаталтай. Яг хоёр шаталтай гэхээр нэг тахим нөгөө тахимаас уран гарч байгаа хгүй. Яг Норвегийн ойдстыг стартинг хүн шиг. Нөгөө их тахимаас баг тахим ургаа гарчдаг учраас шатлсан загвар гэдэг. Тэгэхээр манайх бол түүхэндээ Богдохант Монгол улсын үеийг л цоцох юм бол сүүлийн 100 жил парламентын нэг тахимтай үс гэсэн. Сонгодог хоёр тахимтай парламент үс байгаагүй. Гэхдээ энэ хоёр хурлын хэлбэрүүд бол байсан гэж нэгдүгээр. А хоёрдугаарт сая ингэж асууж байна шүү дээ. Энэ одоо хууль тогтоох хэрэг мэдлэг гүйцэтгэх хэрэг мэдлэг холдоод шүүх хэрэг мэдлэг холжоод байна тийм. Тэгэхээр бид нар онлайг бол нэг утгаар нь ойлгох ёстой шүү дээ. Тэгээ Монтескье гээд хүн болгол мэдэн дээ юу баг 10 жил хийчихэл тийм үү. Юусо хууль тогтоох хэрэг мэдлэг гүйцэтгэх хэрэг мэдлэг холчих юм бол тогтоосон хуулийн хэрэгжилт алтардаг. Нийгэм дур зоргоор авилах юм бол газар авдаг гэж хэлж ирсэн байхгүй. Тэгэхээр манайх бол яг ийм нөхцөл байдал үүссэн байна. Юу нөгөө дөрвөн гишүүн, юу 8 гишүүний тухай асуудал ярих биш тийм. Засгийн газар бол ерөөсөө парламентаас гадуур байгуулагдах ёстой шүү дээ. Засгийн газрыг боيو гүйцэтгэх хэрэг мэдлэгч ард хүн сонгох ёстой. Хууль тогтоох хэрэг мэдлэгч ард хүн сонгох ёстой. Шүүх хэрэг мэдлэгч ард хүн сонгох ёстой. Энэ одоо нөгөө Руссогийн гаргасан, Модискийн хуулаад гаргасан энэ онл маань өөрөө дэлхийн улсуудад зарим нь гажуудаад, зарим нь ингээд ерөнхий сонгодог байдлаар хэрэгжсэн багхгүй. Тэгэхээр манайх ч болов одоо ингээд Английн парламентыг дүүрээ гаад оо яадгийн их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байж болдгийм шүү дээ Англи гэдэг. Гэтэл Англичин бол 1000 гаруй одоо төлөөлөгчтэй шүү дээ. Нийтийн тахим иш лордын тахим бол 1000 гаруй лордтай байж байгаа хөөхгүй. Нийтийн тахим нь бас маш олон олон зуун 4-500 одоо гишүүдтэй байгаа шүү. Тэгэхээр тэр гишүүдэд бол засгийн газрын их хурлаас парламентаас сонгох асуудал биш байгаа шүү. Гэтэл манайх чинь бол ийм цөөхөн одоо парламентын гишүүдээс дахиад давхар дээл өмсгөө. Одоо давхар дээл гэдэг бүр би яриахаас ичдэг. Ичдэг. Энэ өөр улс төрийн соёл болоод тогтчихсон шүү. Давхар дээл гэдэг ойлголтын улс төрийн шинжилгээ, их хурлын шинжилгээ байхгүй шүү.
юу гэсэн давхар дээлхний асуулт гэж одоо ярьдаг. Судлаачд нь давхар дээл гэж ярьдаг гэдэг чинь юу гэсэн үг? Их хурлын гишүүд нь давхар дээл гэж ярьдаг гэдэг юу гэсэн үг? Сэтгүүлчд нь давхар дээл гэж ярьдаг. Энэ ойлголт үүсэ байхгүй. Давхар дээл гэдэг ойлголт байхгүй. Энэ өөр улс төрийн соёл болсон. Огт дэлхий дээр байхгүй юм улс төрийн соёл болгож оруулж ирээд ингээд оруулаад ингээд ялцраад завхаа явцсан байхгүй. Тэгэхээр ерөөсөө хууль тогтоох эрх мэдэл бол арт түмнээс улбатай. Шүүх хэрэг мэдэл арт түмнээс улбатай. Тэрийг тангарахтын шүүхийн системээр зохицуулдаг. Тэ мэ? Гүйсд хэрэг мэдэл арт түмнээс улбатай. Энийг хаан боёо ерөнхийлөг шиж Монтескье бол хэлжсэн шүү дээ. Тэгэхээр энэ одоо 10 жилийн сургалтанд хүртэл байдаг энэ системийг хэрэгжүүлэлтэй. Ерөөсөө одоо юм манах шиг ийм одоо тэ ийм нүүдлийн сэтгэлгээтэй хуулийг зөрчих ийм одоо дэг соёл уламжлалтай тэ ийм одоо уламжлалтай арт түмэнд нүүдлийн соёлтой арт түмэнд бол байгаа юмыг захруулдаг. Монголчлдог тэ. Энэ байж ерөөсөө болохгүй. Ерөөсөө болохгүй. Байгаамиг байгаа чиг нь бүх дэлхийд онл ганцхан шүү дээ. Онлыг энэ тэнд гажуудуулаад ахаар сонгодог байдлаар нь хэрэгжүүлсэн улсууд нь хөгжөө юм шүү дээ. Гажуудуулаад өөрийнхөө орны онцлог тахвар тогтоож гарал уруудаад явчихдаг байхгүй. Тэгээ бид нар энэ одоо улс төрийн системийн зохион байгуулалт, бүтэц зохион байгуулалт чиг үүрэг энэ улс төрийн системийн ноён нуруу болсон арамуудыг үндсэн хөлөндөө зөв зохицуул суурж өгөхгүй бол нөгөө фундамент нь буруу тавигдсан байшин дороо нураад унцдаг шиг ийм загвартай ийм системтэй олон жил явлаа шүү. Одоо бүгдийг цогцоор харц сурах хэрэгтэй. Бүгдээрээ нэгдмэл нэг ойлголттой одонтойг гүшүүний хэлдгээр те нэгдгэлэг зорилготой ард нийтийн санал асуулга асуугаад ард түмнээ соён гээгэрүүлээ тийм ээ. Энэ дандаа хаалттай хурлууд явж шүү. Улс төрийн намууд шилбэл хизээ яаж уулзаад байгаа биш сулаач хөвдөл мдэггүй. Яг уулзаал байх гэж уулзаа ард түмн ямар ч мдээлгүй. Тэгэд үндсэн үл нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг ард түмэн шийддэг. Ард түмэн шийдэх хэрэгтэй. Эцсийн ард түмний санал асуулга шийдэх хэрэгтэй болохоос биш. Парламентт байгаа улс төрийн намын олонх тийм ээ асуудлыг шийддэг. Ийм асууд огт биш гэдгийг л ойлгох хэрэгтэй. Үндсэн үл гэдэг бол төр ард түмний хооронд байгуулсан төрийн хямдаг хяналтын асар том систем шүү. Үндсэн үл байгаа учраас бид нар энэ зэрэгтэй байгаа шүү гэдгийг л маш сайн ойлгох хэрэгтэй. Одны акшны үед та хавсран гүйцэтгэхдээ юу ямар зарсан та? Тэгэхээр яг босод орнуудыг хараад их нэг юм байгаа юм л та. А одоо би 12-аас 16-нд ингээ байж хахад Монгол ард намынхан ингээ талбай дээр чагсчихсэн шүү дээ. Тэгээ остой нөгөө нэг жинкөө утгаар дээлүүд юм чи та нар болмол. А тухайн үед бол яг зүгээр яг дотор нь хахад юу харагдчихсэн бэ гэхээр нэгдүгээр тэр их хурлын гишүүн засгийн газрын гишүү хийж байгаа хүмүүс бол ажлууд нь маш сайн явдаг. Лобби сайтай нь бол үнэн. Үнэхээр одоо дотор нь орооч за миний энэ юм юм учиртай. А яг дотор нь орох нөгөө их хурлын гишүүн бус сайт чинь ерөөсөө нөгөө гишүүдтэйгээ ингээд сүрдээд харьцаж чаддаг юм байна. Одоо би сая ингээд нэлээ олон юугаар ингээд харж байгаа байхгүй. Харьцаж чаддаггүй байгаа байхгүй. А нөгөө талаар түрүү нөгөө батлахгүй хэлсэн. Холимог нөгөө пропорционалаар хүмүүс ороод ирэхээр яадгүй гэхээр зарим орнд бол за одоо энэ хүн жишээлхэд холимогоор юу чагсаалтаар ороод ирлээ шүү дээ. Тэгэхэд энэ хүн сайд болыйг бол энэ хүн сайдаа хийгээд гişүүнээ өгөхөр дараагийн чагсаалтын хүн жишээлхэд дэшээ явчихдаг. Ийм бас дөрөнд хувьд орнод ч байна. Тэгэхээр холимог боломж байна. Тий, тэгэхээр боломж бол бас тэгж гарч болдог. Тэгэхээр сонгуулийн хуулиа бид нар эхлээ системээ тогтчвал тэр зүйлүүдийг бол өөрчилж болно. Тэгвэл одоо яаж юм гэхээр дан мажиртаар болохоор ч дандаа нөхөн сонгуул болж байгаа. Тэр энэ жагсаалттай хүмүүс чинь ороод зарим нь одоо сайд болох тохиолдолд ингээд хоорондоо гүйдэгч бас нэг юм системүүд байгаа. Гэтэ зөвөр ер нь яг л шуудхан л хэлэхэд их хурлын гишүүн хамт хавсарч хийгээгүй сайд нар бол ерөнхийдөө нэг тийм яг мэрэгжлийн хөвдөл мэрэгжлийн гэхдээ нөгөө шууд өөрө мэтгэлцэх өөрийнхөө юм ирэх шиг хамгаалах ийм зүйл дээр бол тий юу бол үнэхээр тутам ажиглагдчихж байгаа байхгүй. Яг одоогийн 76-гийн тохиолдолд болвол одоо энэ хавсан гүйцэтгэл гэдэг дээр бол ард түмэн бол мэдээж догоцдаг. Аа гишүүдийн тоог нэмээд 150 ч гэдэг юм уу түүнээс дээш байгаа тохиолдолд бол тухайн гишүүн, парламентын гишүүн, засгийн газрын гишүүний хавсан гүйцэтгэлт бол болохгүй байхгүй. Яг л гишүүдийн тоо их байна. Аа тэгээ парламентад нөлөөлөлт багасна гэсэн яг тэнцвэрчсэн гэсэн үг л дээ. Өөрөөр хэлбэл 150 гишүүнтэй а 15 засгийн газрын гишүүн ажилт болж шүү дээ парламент дэгүүд. Яг болохгүй. Хуучин ингээд нөгөө 76 гишүүнс чинь зарим нь ирэхгүй. А тэгэнгүүт нөгөө засгийн газрын гишүүд чинь нөгөө ирэхгүй тохиолдолд тэд нар чинь бас ажилт болох ирэхгүй тохиолдолд нөгөө парламент хөнгөө болчихгоо. Тэгэхээр өөрөөр хэлбэл гишүүдийн тоо олон байгаад үед бол бас тэр Тэгэхээр одоо хавсрахаар парламентын тал нь баг ингээд сайн дарга гэдэг ингээд хурдтай ирэхгүй болчихчих. Одоо нэг асуудал бол сум, хороонд, баг дээр нам гэдэг зүйлүүд байна шээ. Тэгэхээр айл гэрээг одоо тусна гаргаж байгаа чинь тохиолдлууд байна гэж. Тэгэхээр
нам төвтэй энэ устрын тогтолцоог, ус орны энэ хөгжлийн бодлогыг гэдэг юм уу, үнэхээр төр тогтолцоотой алгаа гэдэг нэг ийм зүйл яриадаад, анхан шатанд бол устрын нам нэр дэвшгүй, нэр дэвшүүлэхгүй байх хэрэгтэй. Тинчээ бол жинхэнэ иргэдийн төлөөлөл нь асуудлаа ярилцдаг байх хэрэгтэй гэдэг ийм зүйлийг үнцөө үйлдэл оруулж өгөх хэрэгтэй гэдэг ийм зүйлийг зарим судлаачид яриад байна. Сухад судлаачийн хувьд та энээр ямар байр суурь та? Устрын нам нийгмийн эдийн засгийн бүх хүрээг эзэлчлээ гэдэг асуулт байна шүү дээ, тэ. Тэгээ одоо сая бол чи зөвхөн та бол зөвхөн сум баг хороо, тэ, эдийн нийтийн хурал дээр устрын нам орж ирдэг гэж. Энэ бол зүгээр хөнгөцсөн асуудал байхгүй юу? Одоо бид нар аваад үзье. Хууль тогтоох эрх мэдлээ бид нар устрын нам талцсан шүү дээ. Хууль тогтоох эрх мэдлээ парламентд устрын нам олох ингээд засаглаж шүү дээ. Дуртай хууль бол баталж шүү дээ. Ямар ч хяналтгүй. Гүйцэтгэх эрх мэдлээ засгийн газар устрын нам талцсан шүү дээ. Гэрэл парламент олох болсон одоо намын дарга нь ерөнхийсээр хийж шүү дээ. Тэгээ өөрөө гишүүдийг өөрөө томилж шүү дээ. Өөрөө огцруулж шүү дээ. Бүтцээ өөрөө хийж шүү дээ. Энэ дарангуул мөн биз дээ. Шүүх эрх мэдлээ устрын нам талцсан шүү дээ. Шүүхийн ерөнхий зөвлөлөө санал болгосон усын дээд шүүх болон бусад шатны шүүхийн шүүгчдийг устрын намаас сонгогдсон ерөнхий гиш томилж шүү дээ. Шүүх эрх мэдлээ устрын алдсан бос. Энийг хонглын шүүх гэж байна. Орон нутгийн засаг захиргаа устрын нам талцсан шүү дээ. Аймаг, нийс, сум дүргийн иргэдийн төлөөлөгчдөд хурал гэж ярьдаг. Энэ иргэдийн төлөөлөгч биш, намуудын төлөөлөгчдөд шүү дээ. Тэ? За бүх шатнаа. Бүх шат. Гэвэл одоо Монгол улсын үндсэн хуулинд тэгээ заасан байгаа шүү дээ. Монгол улсад засгийн бүх эрх мэдэл ард түмний мэдэл байна гэж заасан. Гэвч тэгвэл засгийн бүх эрх мэдэл гэж яг ямар эрх мэдэл хэлсэн юм? Гэт нь тодорхой байхгүй юу? Засгийн бүх гэд олон тондор хэлсэн биш. Яагаад засгийн эрх мэдэл ард түмний гарт байна гэж хэлээгүү? Яагаад засгийн бүх эрх мэдэл ард түмний гарт байна гэж хэлсэн бэхэр? Энэ саяны хэлсэн эрх мэдлүүд байхгүй юу? Жишээлбэл одоо хууль тогтоох эрх мэдэл ард түмний гарт байх ёстой, шүүх эрх мэдэл ард түмний мэдэл байх ёстой, гүйцэтгэх эрх мэдэл ард түмний мэдэл байх ёстой, орон нутгийн засаг захиргаа ард түмний мэдэл байх ёстой. Олон том бол төрийн өндөр албан тушаалтнуудыг огцруулж чадах энэ импичментийн эрх мэдэл нь төлөөлөгчдийн техникд байж байгаа хэрэг тийм үү? Дээрээс нь үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах эрх мэдэл нь усны намууд биш ганцхан ард түмэнд байж байгаа хэрэг. Ийм 6-7 төрлийн эрх мэдлийг бол засгийн бүх эрх мэдэл гэж нэрлэдэг болохоос биш. Ерөөсөө сонгуульд санал өгөх эрхийг засгийн бүх эрх мэдэл гэж нэрлэдэг байхгүй юу? Тэгэхээр энэ ганцхан орон нутгийн засаг захиргааг устрын нам авцсан биш. Ерөөсөө энэ Монголын устрын системийг тэр чигээр нь хувьчлаад авцсан. Тэр устрын намууд нь клиентлист болон картел загвартай ийм намууд болцсон. Дээрээс нь альгаар хэм шинжүүгээ орцсон байгаа даа шүү дээ. Энэ орцсон байгаа хүчин зүйлийг л одоо бид нар задлах хэрэгтэй байхгүй юу? Яаж задлах вэ гэхээр одоо энд бол сонгуулийн системийн асуудлыг л одоо маш хүчтэй яриад байна л да. Энэ нөлөөлөх чухал параметр мөн үгүй л мөн. Гэтэ олон чухал суур параметртайгаа энэ өөрөө нөхцөлдчиж цаашаа системийн асуудал бол яригдчихэд байхгүй юу? Мэдээж одоо сонгуулийн системийг өөрчлснөөр устрын олон намууд ороод ирдэг юм давуу талтай боловч бас сул тал бас их байгаа тийм ээ. Энэ бажиртаар тогтолцоо пропорционал тогтолцоо чи хоёулаа давуу болно сөрөг талтай шүү дээ. Тэгэхээр одоо манай үндсэн хууланд бол сонгуулийн системийг зааж өгөх байхгүй юу? Ихэнх орнуудын одоо үндсэн хуулийг танаа үзээрэй. Сонгуулийн системийг заагаад өгсөн. Мажиртаараа жишээлбэл сонгуулна. Эсвэл пропорционалаар сонгоно. Дээд техникийг жишээлбэл пропорционалаар сонгоно. Парламентийн доод техникийг бол мажиртаараа сонгоно. Тэгээ энийг бол ингээ нээлттэй өргөснөөс үүдээ устрын намууд нь яг их барьж байгаа устрын нам нь өөрийнхөө манерт зориулаад жирмийн дэр хий боёо тэг өөртөө тохирсон тийм одоо сонгуулийн стандартаар ийм хуулийг батлаад энийгээ одоо тулгуулж байгаа. Энэ нь одоо эцсийн дүндээ ийм устрын системийг хямралд хүргэсэн байж байгаа хэвгүй. Тэгэхээр энэ явж явж бүх асуудал очиход нөгөө нэг үндсэн хуультай чинь олсолч. Үндсэн хууль нь өөрөө нам төвтэй ийм үндсэн хууль шүү дээ. Намын дарангуул бий болгосон үндсэн хууль. Тэг 90 онд бид нар хувьсгал ихтэй нөгөө нам төвтэй устрын системийг задлаад төр төвтэй устрын системтэй болоё гэж хувьсгал хийсэн шүү дээ. Төр төвтэй устрын систем байх ёсгүй. Энэ өөрөө социалист бол иргэн төвтэй устрын систем байх ёстой байхгүй одоо. Тэгэхээр орон нутгийн засаг захиргааг иргэн төвийг бол энэ орон нутгийн засаг захиргаанаас устрын намыг тийм ээ байхгүй болох хэрэгтэй. Тийм үү? Хууль тогтоох эрх мэдлээс болоод устрын намын одоо хууль яаж нэр төвшүү гэдэг асуудал. Тэгээ кандидат байхгүй болчихсон шүү дээ. Кандидат байхгүй бол энэ асуудлыг олон байраар шийдсэн байдаг. Жишээлбэл 50,000 сонгогчийн гар үсэг зурсан, 30,000 сонгогчийн гар үсэг зурсан төлөөлөгчнөр бие даалт маягаар тийм шийдэг. Тэгээ энэ өөр асуудал ганцхан одоо ингээд энэ нэг асуултанд ганцхан хариултаар хариулах боломжгүй байхгүй. Яг тэгвэл энэ устрын системийн асуудлыг тайлбарлахад энэ үндсэн хууль, энэ ард түмний асуудлыг тайлбарлаж байгаа тохиолдолд ганцхан асуултанд ганцхан хариултаар болох боломжгүй. 20 30 минут, 20 секунд олдсон энэ асуултаар хариулах боломжгүй ийм эдрээтэй нэгэн нөгөөтэйгээ уялдсан асуудал байдаг учраас яг гол учиг болсон. Жишээлбэл одоо парламентаа нэг тахимтай байх юм уу, хоёр тахимтай байх юм уу? Сонгуулийн системээ пропорционал байх юм уу, мажоритар байх юм уу? Тийм үү? А ерөнхий сайдын засагтай байх юм уу, ерөнхийлөгчийн засагтай байх юм уу? Мөн үү? Орон нутгийн засаг захиргаагаа ямар ойлгох юм? Тангарахтын шүүхтэй байх юм уу, хонглын шүүхтэй байх юм уу?
энэ нөгөө дам нуруугаа маш сайн хийхгүй зүгээр нэг жижигхэн косметик асуудлуудыг ярьсанаар бид нар эцс төгсгөлгүй үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт асуудал ярьсан ийм ард тун хэмэр байх болно. Ягаад Америкийн нэгдсэн улс үндсэн хууль 300 200 хэдэн жил өөрчлөгдөхгүй байдаг. Тэр тухайн үедээ Америкийн нэгдсэн улс үндсэн хуулаа батлахтаа ард нийтээр хилцүүлсэн. Papers 85 эсэ бичсэн шүү дээ. Томас Джефферсон тийм Джон Джей тэр одоо гурван зохиогч нийлээд Америкийн нэгдсэн улсынхаа үндсэн хуулийн цаалт болгоны тайлбарсан эсэ бичээд ард түмнийхээ хилцүүлээд Нью-Йорк Таймс сонд хэвлүүлжсэн баггүй. Энийг нь хэвлүүлээд энэний эсрэг Federalist Papers-уд бас гарч ирээд ингээд Anti-Federalist Papers-уд гинэрлээ. Ер нь яг ийм үндсэн хуулиа байя гэдэг хэдэн жилийн 3-4 жилийн турш хилцчихсэн Америкийн нэгдсэн улсын үндсэн хууль батлагдсан. Гэтэл манай одоо нэмэлт өөрчлөлт манай үндсэн хууль бол зүгээр нэг сая хилээд байгаа шиг энэ улс төрийн намууд парламент олон голсон улс төрийн нам ингээд шийдээд байдаг. Ард түмн ямар ч хяналт байхгүй оролцоо байхгүй ийм асуудлыг одоо ард түмн монголчууд ойлгох цаг болсон байхгүй юу? Энийг маш сайн ойлгох хэрэгтэй. Таашлаар иргэдийн урлаг гэж үзэж байгаа. Ер нь альва нэг шийдвэр хууль бол тухайн цаг үедээ нийцсэн байх хэвээр. Жишээлхэд одоо юу гэдгийг 1917 онд за октябрь үсгэл гарлаа. 21 онд ардын үсгэл. Энэ хүмүүс бол улс төрийн нам бол маш хүчтэй ажиллахыг шаарддажсэн тийм үү? Сум болгонд одоо нэг одоо нэгж байгуулад тэгээ одоо бид дөрөв дөрүүлээ намын гиш мах дөрүүлээ ингээд одоо тэр үзэл санааг ингээд өөрсдөө очиж түгээдэг өөрсдөө амьдараа ярьдаг. А гэтэл одоо байдал тийм биш болчихсон. Одоо гар утс гэдэг бүх юм. Бүх хүн гар утстай цахим байна. Ямар ч иргэн тэр айл нам ямар үзэл баримтлал бүгдийг харах юм боломжтой болсон. Ийм шал өөр ирэн үе байхгүй. Гар утстайгаа харьцдаг. Тэгэхээр төрөө сухулдгаа нэг чухал юм лээ. Улс төрийн хямралч бүр дэцэгтэй тулцаа. Энэ нам гэдэг юм чинь бүх юмны эзэн болчлоо гэдэг чинь үнэн байхгүй. Тэгэхээр бид нар яг одоо ийм байгаа цаг үед энэ хямралыг арилгах ямар хувилбар зүв бэ гэдгийг авч үзэх хэрэгтэй. Жишээлхэд одоо суман дээр хорон дээр ингээд намууд одоо яг хоёр хуваагдчихдаг байхгүй зүгээр хүмүүс ярьдаг суман дээр очиход одоо ялаагүй намын хүн бол тэгэл тэр үед ажилгүй бүр хамгийн элдвэрэ хилүүлдэг ялсан намын хүн бол одоо тийм. Тэгэхээр нөгөө иргэн төвтэй чинь байхгүй болчихно таахгүй. Анх бол хуулахта баг Германы одоо юу гэдэг яг нөгөө иргэдийн нийтийн хурал мурал гэх нөгөө амар улс төржтгөө одоо тэр нэг ядарч нэг сонгогчийн боловсролтой нэг ийм хэсгүүдийн юг оруулж сагтал манайх чи яаж юм гэхээр шууд иргэдийн нийтийн хурал гэсэн илүү шууд улс төржөө явахаар ямар ч байсан эхний ээлжинд энэ сумыг хорог за болж байгаа дүүргийг энэ улс төрчлөө салгах юмыг л одоо үеийн бид нар хийх ёстой байлээ. Намын одоо энэ нэг муха үзэсгэлэн. Яагаад тэр чинь илүү ажихуй ажил байдаг байхгүй би дүүрэгт одоо 4 жил ажилласан. Тэгэхээр ерөөсөө ажихуй ажил. Замыг ингэж тавих уу цэцэрлэгийг ингэж барих уу гэдэг чинь тэр нэг аль нам байхаас үл хамааран иргэдийн амьдрал байхгүй амьдралын чанар. Тэгэхээр энэ дээр шал дэми улс төрж бол хоорондоо бүр инээттэй хэрэлдэл нэг хүн нь үнэхээр надтай санал нийлжсэн ч гэсэн одоо өөр нам юм аа гэж ингээд тэрийг дэмжихгүй ч юм уу нийслэл нь өөр нам бол ингээд зориуд миний ажлыг дарддаг ч юм уу ийм хиймэл зохиомжл нэг юм уу хаус төрцөн энийг л арилгах чийж Монгол ус хөвчих гээд байгаа байхгүй. Тэгээ энэ дээр маш их цаг зарна, маш их мөнгө зарна. Тэгээ одоо бүх юм нь улс төрийн нам болц. Тэгээ нөгөө би түрүүн бас нөгөө хилээд байгаа нь тэр байхгүй. 40% санал авчаад парламентд 80% болчингоо засгийн эрх мэдэл одоо бүх эрх мэдлүүд ингээд авагдчихсан. Тийм учраас энийг л одоо ямар ч байсан би монголчуудаа юу л хандаж гомор өнхөө энэ хэсэг нэг аимшигын улс төрцсөн юмас улс орно бид нар салгахгүйгээр хөвчихгүй байна. Энийг л салгах юм ямар ч байсан хийгээд хэ. За 10 жилийн дараа байдал одоо өөр болж байна тийм үү. Ямар ч байсан одоо ийм олон улсын байдал хүнд болчлоо. Эдийн засгч одоо бүр бодоо олцсон шүү дээ. Ер нь бол одоо эдийн засаг одоо удахгүй ерөөсө хамаг юмнууд ингээд зогсоод ийм тооцоо судалгаанууд гарч ирсэн. Тэгэхээр ийм үед бүгдээрээ ухаалаг Монгол хүний мөнгө, улс орны мөнгө гэдгээ маш хямхтай зөв зарцуулаад энэ зөвхөн улс төрийн намуудны үзэл бодлоороо өөрсөлд энэ нэг аймаг сум дүүрэгт нэх олон нам юм байгуулах нь ерөөсө хэрэггүй байхгүй да. Энэ юмыг л нэг юм реформ юм хийчихэл гэж би бол хүсэж байгаа. Тэгээ нэг юм дутуулж одоо сум гэснээс жишээлхэд манайх 12 онд манай зарим гишүүд маргаж исэн байхгүй өө сумыг та нар намаас болчвол нөгөө баахан юу нүч эзэлчдгийг компани захирлууд очиж чинь одоо юу гэдэглээ баахан одоо уяачд очино а би бол юу гэж хэж юм 30 жил яваад намаар хөгцсөнгөө наад сум чинь тэр одоо өөрчлөөд үзье тэр сэтгэлтэй улс орноо сэтгэлтэй тэр одоо уяач нь байна уу бизнесмен нь байна уу те
очиад тэр сумаа хөвжүүлгэлтэй. Одоо ч нам ингээд барьцсан хөвжүүлдэг байхгүй. Ингээд тийм учраас ганц нэг одоо хязгаарлалтууд байгаа шүү дээ. Газрын асуудал ашигтмал. Тэрийг нь бол одоо шийдэлтэй үе. А яг энэ сумыг л одоо энэ улс төрчлөс салах хэрэгтэй байхгүй. Үгүй ээ. Энд ч бас сүүлийн 32 жил маргаж байгаа нэг том сэдвэл дээ. Уулаасаа. Тэгэл одоо анхан шатны нэгжтэй. Тийм. Анхан шатны нэгжтэй нь одоо гүшин болол өөрөө ажиллаж исэн зовлонгийн дуулал ингээ гарсан. Тэгэл бид нар нэг л юм аягүй сайн ойлмоор байна. Мэдээж аягүй олон шийдэх ёстой эргэцүүлэн баримт бичгүүд бий. Манай Монголын зовлон уулаасаа л энэ сонголын тогтолцоонаа л гачиг байхгүй юу? Юус бол энийг яагаад олж харахгүй үү гэдэг утга ингээ явцсан байна. Уусууд ярьж байгаа шүү дээ урд нь. Яагаад ойлгохгүй яваад ирсэн бэ? Хүсэхгүй байгаад л байна уу шүү дээ. Энэ чинь юу байхгүй юу? Профессионал гэдээ байх. Үгүй ээ ирэхэр хэчдэг. Тийм профессионал гэдээ байж хаа Устаар би дахиад нөгөө систем рүү орох гэдэг юм да тогтолцоо. Тэг чин мажоритарын элементийг оруулсан тийм практик зөндөөдөг байхгүй юу? Одоо сүүлийн үед уусараа нэг тойрог болоод бүгдээрээ сонголоо хийж чана. Гэхдээ тийм шүү дээ. Одоо чинь одоо 76-100% гишүүний сонголт ихлэр чи саналын утас нь бол маш уртлахгүй байна шүү дээ. Тгийж ойлгоно гэсэн үг үү? Үгүй ээ. Тэр чинь журмаар дагалдаж байгаа хуулиараа зохицуулж болно л доо тий. Тэгээд тэгээд ингэ зохицуулаад хийж болно. Тэгэд ялгаа واخхгүй тэр чинь тэгэл анхан шатны нэгс дээр бас л яг л адилхан хийх ёстой байхгүй нэг. Одоо гишүүний хэлдгээр бол олж өгөх юм бол энэ чинь намжрахгүй тэгэл илгээл. Одоо жишээлбэл би нэг Өвөрхангай аймгийн 30 сумдаар очиод тэр Канадын тэр нэг жижигхэн тосгонтой холбоо тогтоогоор надад өгчгөл энэ сумыг би тэгэл хөгжүүлээд хэрэг гэдэгэд надад боломж байгаа. Гэтэл өхгүй л байхгүй. Та зас мэдж байгаа, та зас мэдж байгаа. Сумд хин олон хамаатантай л ялдаг шүү дээ. 20 оны сонгуульд бид нар яагаад ингээд ардын нам ингээд олонхоор ялсан гэдэг чинь энэ манайхаа машинатар гэж ярьдаг боловч энэ вакцины сонгууль байхгүй. Block vote гэдэг. Block vote гэдэг. Нэгийг сонгогч бол туултал зурна. 3 хүний та дуурыг гуруулангийн орж ирэл бол гуруулгын дугуйцал доош нь яратал дугуйцал гараа явдаг. Тэр доор байгаа өөр нэг намын гишүүнийг юус дугуулахгүй. А сонгогчийн шунал одоо би өөрөө сонгогч юм. Сонгогчийн шунал надад юу вэ гэдэг чинь 76 үнэг гэсэн би дугуул шунал надад байгаа байхгүй харж байгаа. Ардын намын дараа оюун үрд нэг жагсаад хамгийн бага санал аваад 77-д орж болно шүү дээ. Хамгийн сүүл бичигдсэн Батулга миний би нэгээр гарч болно шүү дээ. Ингээд сонгол хийж үзмээр аа мэн тий сонгогчийн хувьд л л да. Тийм байхгүй сонгогчийн хувьд тийм л байхгүй юу. Аа зарим устрын намууд нэг зүйл онцлоод байгаа нь эдийн засгийн өсөлт хангахдаггүй байна. Эдийн засгийн ачаал бүртлээ томоохон төслүүд явагдахгүй байна. Тийм учраас үндсэн хуулийн дээр эдийн засгийн том бүлэг оруулах хэрэгтэй байна гэдэг ийм саналыг төвшүүлж юм лээ хэлцүүлгийг явцсан. Тэгэхээр зарим тал нь болохоор за тэгвэл эрчим хүчний салбар чинь стратегийн салбар тий аюулгүй байдалтай холбоотой. Тэгвэл эрчим хүчний бүлэгтэй болох ёстой гэдэг. Ингээд үндсэн хуулийг бол бүх салбараар нь оруулах эрсдэлтэй. Тийм учраас энэ эдийн засгийн бүлэгтэй байх нь бол тусгайлан нэг салбарыг онцлох нь бол зохимжгүй ч гэдэг юм уу. Ийм зүйл байгаа юм. Ер нь үндсэн хуулийн дээр тусгайлан нэг салбарыг онцолж шигтгэж оруулах нь хэр ач холбогдолтой гэж та бүхэн үзэж байна. Тэг үндсэн хуульч юу л да. Сая таны хэлдгээр бол ингээд салбар болгоныг авчиад нөгөө философт ингээд бүх салбарыг авчиад байгалийн философ, нийгмийн философ гэдэг шиг те ингээд авчиад наагаад тач болохгүй л те. Тэгээ ямар ч байсан ер нь бол бид нэг капиталист нийгмийн эдийн засгийн харилцааг сонгосон бол бидний социалист нийгмийн эдийн засгийн харилцаанаас татгалцсан ийм одоо нийгмийн эдийн засгийн тогтолцоо бааз суурь бол үндсэн хуулиндээ зохицуулж өгч хэвээр. Уг капиталист эдийн засгийн одоо суурь тогтолцоо тэр хувийн өмч, хүний эрх чөлөө тийм үү? Тэр нээлттэй зах зээл. Энийг бол заавал зохицуулж ийж энэ өөрөө одоо нийгмийн эдийн засгийн суурь тогтолцооч нь бол явна шүү дээ. Яг. Тэгэхгүйгээр одоо энэ байгалийн баялаг, энэ газрын доох хэвлийн баялаг те бүх баялаг одоо төрийн нийтийн өмчөөр заацсан. Энэ залт 6-гийн 1 ч үнө 6-гийн 2 ч үнө те энэ залтууд. За тэгээд дээрэс нь одоо олон хэвшил бүхий энэ эдийн засгтай байна. Тэгээд энэ эдийн засгаа бол төрөн зохицуул ингээд заацсан байдаг. Энэ залтууд бол одоо нийгмийн эдийн засгийн өсөлт хөгжлөлтөнд бол одоо нийцэхгүй ийм залтууд байгаль гэж одоо үзэж байгаа юм л да. Ямар ч байсан бол ер нь дэлхийн улс орнууд зарим улсууд бол өөрийнхөө үндсэн хуулинд эдийн засгийн бүлэг гэх нэшин тийм эдийн засгийн зохицуултуудыг бол ингээд
оруулаад өгсөн байдаг. Тусгай бол өгсөн байдаг. Энэ талар бол энэ чиглэлийн судлаачд бол нэлээдгүй зүйлүүд бол битсэн байдаг юм билээ л дээ. Ер нь бол. Ер нь бол энэ эдийн засгийн одоо за бүх салбар биш мэх эдийн засгийн нийт макро нийтд нь эдийн засгийн гол гол зохицуулалтаа уган тусгаад өгчөл зүгээр гэж боддог би. А тэгэхгүй бол одоо яаж юм гэхээр ингээд бүр эдийн засгийн хуулиудыг зүгээр дуур дураараа ерөөсөө ингээд эдийн засгийн хуулиуч аяг замбраагүй батлагдчих байхгүй нэг нэгэнд ерөөсөө уйлдахгүй. Тэгэхээр нэг юм уйлдаагийн бий болгосон юм бол байхын зүг. Тэгээд яг бид нар хөгжлийн бодлого гэд бас гаргаж ирсэн. За тэгэл одоогийн засгийн газрын алсын хараа энэ төр гэл байгаа. Тэгтээ тэрийг бол дураар нь өрчилж юм дөө. Одоо жишээлхэн сая улсын хурлч өөрөө гол оо үүргэн хууль батлах төсөв батлах гэтэл чинь бүх төсвөө их мэдлээ 2 жил ингээд ковид гэдэг хүчиж байгаа. Тэнгүүд нөгөө ковидын нөхцөл нь дууссан байхад яаж вэ? Нөгөө ковидын хууль нь жил үлчилсээр л байгаа байхгүй. Тэгээ ямар ч хяналт байхгүй. Тэгэхээр чи миний хамгийн гол одоо энэ олон намын тогтолцоо бас байх стома гэдэгийн гол нь юу? Хит нэг нам дарагсан өөрөө илүү хор уршиг авчирдаг байхгүй. Юурээс дураараа мөнгийг бол дураараа зарцуулж За тэгээ энэс нь авилгал бол маш их өссөн. Тэгэхээр авилгал бид нар чи одоо нэг 38 дугаар 30 одоо 5 дугаар авсан л одоо бүр 38 руу хурцсан байж байгаа ш. Тэгэхээр ер нь бол энэ өөрөө сөрөг үр даврыг маш авчиж байгаа байхгүй. Ерөөс сая төрөн цохолдод ш намын дарга нь ингээ бүх юмний дарга болчихлоо. Бүх юмний. Тэгэхээр ерөөсөө одоо их хурл дээр юу шийдэж чинь ардын намын бүлэг дээр шийдэгдэж чинь ардын намын төр засгийн газар удирдах зөвлөл дээр л юм шийдэгдэж байгаа. А хуучин бол бас нэг мууд санж ойрлцоо байхад яадаг байсан бэ гэхээр би нөгөө бүлгийн дэд дараа ингээд ерөөс яг нэг хүнээр санал дутчих гад болдгоо тэгэнгүүт нөгөө эвслийнхэнтэй шудрагаас эвслийнхэнтэй очиж ярина заалт болгоно яг нь одоо энэ нь ярилн тайлбарлан зөвшөлтэй нэрийн саналыг оруулна тэр тэр хүмүүс ч бас их чухал чухал санал гэдэг тэр одоо гурван бие даагчтай хүртэл очиод уулзаад өчтөөд ийм юм гээд нэг ийм юмаа хамгаалах ийм хүчтэй асуудлаач хүчтэй оруулж ирдэг энийгээ ч хамгаалдаг ийм бас нэг систем байсан. Тэр одоо бол яаж юм хэ байхгүй яа зүгээр ингээ шуура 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 л ерөөсөө. Гэт оо намын бүлэг дээр ингэсэн бүгд бүгдийн дар. Тийм болчиход. Гоона үсвэл бас хүмүүс яриад инээлдэт байдаг. Малан хамгаална гэсэн үгтэй. Хүнээ хамгаална гэсэн зүйл байдаг юм аа гээд. Тэгээд одоо ер нь бол бас тийм байлаа. Ингээ тийм зөхийн тодорхой нэг салбарыг шууд заагаад өгч бас үчид өрхөтэн тавилж авч үзээд л тэгэл салбар хуулиудаар л зохицуулж явахгүй бол энэ чинь бүгдийн заагаад өгч юм бол нэг салбарын үнцөөл тэг үнцөөл байгаастай гэж тэгэл таарай гэх юм баахгүй. За баярлалаа. Ингээд хилцүүлэхэд маань хурц ирж үүрсний байр сууриа үнцөөлийг ер нь цаашид өөрчлөх шаардлага юу баа юм. За өөрчлөл ямар ямар өөрчлөлтүүдийг хийж болох энэ ямар эрсдэлтэй юм. За энэ ямар давуу тал суул талтай байгаа юм. Ер нь иргэдийн саналыг авах нь хэр үнэн цэнтэй юм бэ гэдэг. Дээрэс нь иргэдтэй мэдээллээр, иргэдтэй мэдээллээр хангах үнцэн үйл дээр ийм өөрчлөлт орвол та бүхний ирээдүйн хэвтийн хөгжилд ийм өөрчлөлт сайжруулах эрх юм а гэдэг энэ асуудлыг чийсэндээ тодорхой бас мэдээлэлээ судлаачид бас энэ талаараа өөр өөрсдийн судалгааны материалаа одоо олон нийтэд хүргэж явах хэрэгтэй юм шиг байна тийм. Яг тэгэхээр нөгөө эрдэмтэй хүн даруу гэж сүүлийн үед сэтгүүлчдийн нэг яриад байгаа юм бол одоо энэ судлаачид мэдлэгтэй хүмүүс илүү их юм хаалттай болсон. Олон нийтэд ханддаггүй. За энэний нөгөө талт нь одоо мэдхгүй байгаа мөртлөө улс төрийн одоо бүр хүслийн үднэс ингээд мэдэмхийртэг хүмүүс олон болсон байна. Энэ нь өөрөө нийгмийг арай буруу чиглэлд явуулаад байна гэсэн ийм шүүмжлэлүүд байна. Тэгэхээр би судлаачд ирсэн байгаа учраас та бүхэн өөр түрүүн та хэллээ тий аль аль талууд эсээ гаргаад үнцөөлөө Америкт бол ингээд явчихсан гэдэгтэй адилхан судлаачид маань бас илүү их нийгэмдээ үр гуралтай байх, өөрөө өөрсдийнхөө санаа бодлоо илэрхийлж явах, шүүмжлэлийг сонсч явах, шүүмжлэл гаргаж явах нь илүү нийгэм урагшлахад за дээрэс нь хууль тогтоогчид тэрнийг олж харах, өөрсдийнхөө асуудалдаа санаа бодлоо тусгаж явах ийм давуу талтай юм шүү гэж хэлээ. Тэгээд та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа шүү дээ. Ирж өөрсдийн санаалаа олцсон. Улаанбаатар эзэг сонгогч авзагч таахан баярлалаа бид энэ удаад үнцэн үеийг өөрчлөх ёстой юу? За өөрчлөлж чухам ямар өөрчлөлтүүдийг хийвэл иргэн бидний амьдрал ирээдүйд илүү сайхан болох вэ? Улс орны хөгжил илүү хурдцтайгаар урагшлах вэ гэдэг энэ асуудлын хүрээнд хилцүүлэг урнуулах гэж хичээлээ. Ингээд анхаарал үзэн үзэх таахан баярлалаа. Ирэх 5 гаригт шинэ дугаараар ирэх болзъя. Протамл тестэ үргэлжлэл амтаа.